Их мандах. За бид нар наадмаар бас нэг сонирхолтой бас нэлээд олонний танил нэг хүнийг танилцуулахгүй болохгүй байх. Ягаад тэгэхээр энэ наадам энэ хөнгүүгээр болохоо үйлдсэн юм байна. Та ч одоо дөнгөж саяхан Монголд эфирээр гараад Төмөн уулна баясгаа явж ирсэн. Хизээдээ буцаа өрөөд ирв. За сая Монголд нэг сар гарan судалгааны ажиллаар байж байгаад ирлээ. Тэгээ яг очих хугацаанд бас манай Монгол телевиз маань үзэгчдтэйгээ буцаж уулзах, дахиж уулзах, учран золгох тэр боломжийг олгоод бас Монголд байх хугацаанд нэвтрүүлгээрээ ороод өнөөгөөгөөрөө ороод үзэгчдтэйгээ уулзсан. Тэрийг хэлж явах шиг байна та бодвол. Тэгээ ирээд одоо нэг 2 3 7 жинүү да. Тэгээд өөрөө бас энэ дээрээ ч гэсэн монголчуудтайгаа холбоотой байгаад бүр наадмаа нээгээд энэ бас сайхан бэлэг тэмбэрэлтэй ажил хийж байгаа их баярлалаа. Танай хүү чинь зодгсон баг тийм ээ. За тийм хүү маань барилдлаа. Би одоо бас хүүгийнхаа захыг мушгид суuna гэдэг шиг л хэрдээ догдолт суулаа. Ер нь ирснээсээ хойш би одоо нэг 2 жил гарan болчихоо. Бас аль болох идэвхтэй янз бүрийн үйл ажиллагаанд оролцохыг хичээж гин. Өөрөө болоод хүүгээ. Тэгээ яагаад гэвэл бид ч их цөөхүүлээ юм аа. Тэгээд энэ хүний нутагт гүний хушуунд аль болох бие бинийгээ дэмжиж за нэмэр болдгоо маа гэхэд нэг тоон нэмээд зогсож ивэл ядаж болох юм да гэж би хөвдөө боддог юм. Ягаад тэгэхээр жилээс жилд энэ Лондонд болж байгаа монголчуудын янз бүрийн соёлын арга хэмжээ улам өргөжөөсэй гэж би хөвдөө их хүсдэг юм байгаа. А тэрэнд бол ерөөсөө нэг хүн нэгдэхгүй. Зүгээр нэг саяхан бас нэг залуу Монгол хос хүүхдэн төрөөд ерөөсөө 14 хоногтой гэж энэ хүүхдэд тэрвэрсэн ирж би бол амхандаа дотроо маш их баярлж байлаа. Ягаад тэгэхээр тэр 14 настай бяцхан хүү хүртэл тэр хүүгээр хүртэл энэ наадам дутах юм байгаа юм шүү дээ. Тийм учраас би бол юу гэж хэлмээр байна вөхөр бид цөөхүүлээ. Тийм учраас аль болох олуулаа ярьж оролцож байгаарай, дэмжээрэй. Энэ бол ерөөсөө та барилдна уу, хуучуур авч идэнэ үү, яан уу хамаа байхгүй. Та ирээд өөрийнхөө Монгол төсийг харуулнаа гэдэг бол энэ наадамд том хувь нэмэр оруулж байгаамаа. Энэ гадаадд байгаа монголчуудынхаа соёлын арга хэмжээнд том хувь нэмэр оруулж байгаамаа гэж би хувьдаа боддог юм аа. Тийм учраас өөрийнхөө одоо чадах мэдхээр одоо нэг нээлтэн дээр хөтлөөдөг гэвэл хөтлж өгөөд энэ бүх дутлааг бол хүүгээ нэг одоо яг одоо хүүмэн хүрээд ирлээ. За баяр хүргье. 6-аас 8 насны хүүхдүүдийн барилдаанд зодоглоод хүрэл медаль авч байгаамаа. Одоо бас хүүгийнхаа барилдаанаар бахархаа сууж байна. Аавынхаа чадаагүй амжилтанд хүрсэн байж тээ хүү бол. Тэгээ түрүү харж байсан аав нь засуулыг хийгээд дасгалжуулаад бас хүү бас нэг унчаад бас үйлж байгаа тэр мөчийг харахад бас самсаа шархирч байлаа. Энэ бол яа харахгүй нэг Монголын наадмаар харж яадаг л дүр зураг харагдсан да. Тийм би бол тэгээ бодсон зүгээр эрхлээд болохгүй юм хийх гээд одоо уйлж байгаа биш тийм ээ. Сайхан 93 нааданда зодоглоод өвдөг шороочод уйлж байгаа нь бол эр хүн тэр тусмаа хүүхдэд бол байж болох юм аа. Тэр чинь хамгийн гол нь барилдахгүй гэдэг биш барилдыгаа уйлаад байгаа нь сайхан байхгүй юу? Шартай байна тийм ээ. Тэгэхээр тэр нь одоо бас их сайхан санагдчихлаа. Түрүүн наадам эхлэхээс өмнө яриа сууж явахд хэлжсэн л дээ. Бүх өмсгөлийг нь монголоор авчираад нэг томдуулаад дахиж хоёр дахь авчираад яг хөө хүүхдийнхаа ялахтай гол нь биш. Хамгийн гол нь энэ чи ороод бас эр хүн байна, Монгол эр хүн байна. Бас нэг наадмынхаа зүлэг ногоон дэвжэн дээр ингээ гараад үтсэн сайхан гэж хэлж яхан сайхан байна. Би бол ингэж бодсон юм аа. Яг нэг додогч үүдгийг авчираад би өөрөө биеэрээ очиж авчираа багдууллаа. Түүх чи хурдан том болдгийм байна. Дахиж авчруулаад хаарчаад байгаа юм. Тэгээд би бол одоо эр хүн болсоор зодог шуудаг өмсч үзэх тийм хувь завшаан надад тохиолж байгаагүй. Гэс нэг эрийн хиймэр байна. Тийм учраас би одоо хүүгээ бүх болохгүй нь хамаагүй. Давахгүй нь хамаагүй. Эр хүн болсных бас нэг энэ Монгол соёлынхоо нэг хэсэг болсон энэ 93 наадмаар бүхийн барилдаанаар бахархаад хиймраа сэргээгээд нэг зодог шуудлага өмсөд үзчих нь чухал юм аа гэж бодсон юм байна. Тэгээ одоо хүүгээ ингээд зодоглуулад барилдуулсан хэрэгтэй. За хоёулаа нэг жоохон ярилцах уу? Аминийхөө нэг ярилцчих. За юу гэж ярих нь минийхөө. За ямар ч байсан баяр хүргье. Их сайхан барилдлаа штэ. Баярлаа. За чи ер нь өөрийнхөө барилдаандаа ер нь хэр сэтгэл хангалуун байна? Өөртөө бахарч гин. Яасан гинэ минь? Өөртөө бахарч гин. Өөрөөрөө бахарч гин гинэ. За. Тий. Одоо улам илүү сайн барилдаа дараа жилийн тэргүүн бүх болоорой. Болголоо. Баярлаа. За баярлалаа. Тэгээ хизээ дахиад Монголд очиж Монгол түүнээ баясгах гэж байна да. За яг одоохондоо энд бол Лондонгийн сургууль дээр ажилтаа байгаа. Судалгааны ажиллаар ирсэн. Ирсэн явах үеинд одоо нэг ажилд орсон. Тэгээд тэр гэрээ маань нэг 3 жил хагассан гэрээ шахуу байгаа. Тэгээд тэр гэрээ маань ямар ч байсан 2018 онд дуусах юм. 18 оны төгсгөл. Тэгээд энэ хугацаанд бас яг энэ чиглэлээр
судалгааны ажил хийгээд ном гаргана, хэд хэдэн өгүүлэл гаргана. За энэ бүхнээ дуусгачаал ер нь бол нутгийн зөвгөө жолоо залах болов уу гэж бодож байна. Одоо яг тэр үед нь л одоо шийдэх байх. Одоохондоо бол яг тэрний дараа хаана ямар ажлын санал гарч ирэх юм, хаана яаж судалгаа хийх, ажиллах боломж авах юм тэрнээс хамаарах болов уу гэж бодож байна. За тэгээ хийж байгаа эрдмийн ажилчин хэмжилт хүсье. Тэгээд эргээд богц дүүрэн олцтой Монгол улстай уулзахыг ерөөл өргөн дэвшүүлье. За их баярлалаа.